Энэ Дорного аймаг бол аж үйлдвэрийн бүс нутаг болж байгаа. Гэтлийн захиалгын эрчим хүчний хэрэгцээ маш их байна. Уулын Дорного аймаг дээр одоо түрүүний төвшин гишүүн мань асуусан энэ нарны болоод сэлхний хангалттай одоо захиалгын станзууд байна. Энийг яаж ашиглах юм бэ? Энийг нэг тодорхой энэ өнөө хөрөмтлөөр хураагуур тавих юм боломж олцоо байд юм уу? Нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ Багнуураас Дорного руу татна гэд бүтэн 4 жил ярьлаа нэг хоёр хэлхээ дамжуулах шугам. Уул нь бол EBR-ийн зээл нь болчихсон. Засгийн газар нэг 60 сая доллар нь гараад ингээд болчихно гэж ойлгоод тэгээ одоо энэ ажил эхэлсэн үү? Тэгвэл энэ ч одоо ер нь бол одоо бараг тасархад бэлэн байгаа шүү дээ. Социализмын үеийнхэл юм байгаа шүү дээ. Тэгээд энэ гол энэ үйлдвэрлэлийн бааз суурь руугаа татж байгаа энэ шугам ч одоо яг хизээ эхлэх юм бэ? Дээр нэг асуухад тендер нь зарлагдсаа л гэдэг нэг яриад байсан. Тэгээд тендер одоо зарлагдсан юм уу? Үгүй юм уу? Ингээд нэг ийм хоёр томл нэм утгатай ингээд юм яваад байна. Энийг одоо хурдлах ямар арга байна аа? За 3 дугаарт хувийн хөвшил цахилгаан станц барьна гэвэл зөвшөөрөл өгөх үү? Та нар. Энэ дээр ямар одоо боломж олцсон олгох юм? Нэгдүгээр би бол тэр цогтгорд гишүүндээ санал нэг байна. Тэр хувийнхан хувийн хөвшил цахилгаан станц барьна гэвэл та нар татвараас нь чөлөөлж өгөх юм уу гүм үү? Одоо гаднаас оруулж ирэх тоног төхөөрөмж өгөх юм ийм. Дээрээс нь одоо энэ удахгүй энэ кокси үйлдвэр ашигланд орно. Кокси үйлдвэр чинь бас өөрөө ингээд нэг өөрөөсөө бас нэг тодорхой хэмжээний 15 20 мегаватын цахилгаан үйлдвэрлэдэг юм байна. Энийг одоо танаа худалдаж одоо эрчим хүчний газрууд худалдаж авах уу? Энэ цахилгааныг эн чинь бол нар салхи хүш штэ тогтмол одоо мянган цахилгаан штэ. Энэн дээр одоо нэг асуулт асууя. Тэгээд дараа нь тодруулъя гэж бодож байна. Баярлалаа. За асуулт хариулъя. Эрчим хүчний сайд чааж асуусан. За дэлгэр цахилгаан гишүүн ээ. Нарны станц цахилгааны цахилгаан станцын тухай би сая энэ төсөгийн гишүүний асуултанд хариулахдаа ярьсан. Та учрыг ойлгож байгаа байх. За хоёрдугаар тийм байгаа. Танай аймгийн тухайд одоо Багнуур Чойронд 220 км-ийн хос шугамыг бол Дэлхийн банктай яриад ерөнхийдөө одоо санхүүжилт зөвшөөрч байгаа. А Чойроос сайн шандынхын асуудлыг бол Европын Цэргийн улс төгслийн банктай ярьсан. Төслийн нэгж нь байгуулагдсан. Эдгээр зөвшөөрсөн байгаа. Энэ ондоо багтаагаад эхлүүлэх ба 220 км-ийн хос шугамыг. Ингээд шанд бол ингээд Улаанбаатартайгаа шууд холбогдно. Наан нуурын тасгалгын станцудаа холбогдно. За хоёрын хөвшил цахилгаан станц зориул бүх одоо энэ ярьж байгаа бүх хөнгөлтүүдийг бол эдлэнэ. Бид нар бүгдэнд нь хувь хувьсгалгүй бүх хүмүүс бүх аж ахуйн нэгжүүд эдлүүлэхээр ийм одоо хуулийн төсөл өргөн барьсан. За коксын үлдэр бариад газара дагалдах газара цахилгаан станц барьсан тохиолдол дулаанэгчтэр цахилгаанэгчтэр төвөр чиглэл систем худалдан авах болцоо та. Дулаан нь бол төв суурин газарт байгаа болол авна. А яг хувийн хөвшлийн аж ахуйн нэгжүүдээр одоогийн байдлаар 16 сая мегаватт цахилгаан станц зурах нийт зөвшөөрөл гарцсан байна. Одоо нэг миний дээр дурдсан гадаадын санхүүжилтийн хүмүүжтэмл байдлаа шалтгаалаад энэ зөвшөөрөл тусгай зөвшөөрөл авсан аж ахуйн нэгжүүд одоо станц барьж чадахгүй байгаа болохоос биш хувийн хөвшил одоо хүсэлт гаргасан тохиолдолд эрчим хүчний яам зохицуулах ороноос болвол зөвшөөрлийг ямар нэгэн төв хөндлөлт гаргаж өгч байгаа. Тодорхой юм аа. За. Борхоогийн дэлгэр сайхан гишүүн тодорхойж асая. За, дүгэл энэ сайд бол одоо говь сүмбэр сайн шамдын хоорондох шугам одоо ингээд өнөө маргаашгүй хэлнэ гэж одоо ярьлаа. Энэ одоо ингээд өмнөх сайдын үед бол баян яригцсан. Одоо тэг бодтой яг эхлэх юм байгаа үсттэй. Энэ одоо хамгийн чухал шугам шүү гэдгийг дахиад тодруулъя. Хоёрдугаарт бол хувийн хөвшил цахилгаан станц барьж болох юм байна. Тэгээ энэ дээр бол бүх хөнгөл зөвшөөрөл одоо татвараас чөлөөлөх юм байна гэж ойлголоо.
Тэгээ энэ бол одоо баттай биз дээ. Тэгээд одоо бас манайхан чинь юм барих гэдэг ихлээр өнөө хүн суртланд дийлдэхгүй болдог шүү дээ. За энэ конкурсын үлдвэрээс уу цахилгаан гарах нь тодорхой. Намар. Энийг төр худалдаж авч болох юм байна гэж ойлголоо зүб бидтэй те. За баярлалаа. Хариулах уу? За. За санал хэллээ те. За дэлгэр сайхан гишүүний хэлсэн саналыг эрши бүсний сайд анхааралтай авч шийдвэрлэх нь зүйтэй. За төлөв хааны